Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багш нь та бүхэндээ дараагийн хичээлээрээ уулзч байгаадаа баяртай байна. Багш нь хичээл эхлэх өмнө та бүхэндээ тэлээ хичээл болоод эрүүл мэндийн зөвлөмжүүдийг хүргэдэг. Тэгэхээр энэхүү зөвлөмжүүдийг сурагчд маань маш сайн мэддэг болсон байхаа гэж бодож байна. Тэгэхээр эдгээр зөвлөмжүүдээ байнга дадал болгож хэрэглэж хэвшээрэй гэж бас та бүхэндээ сануулж хэлье. Ингээд бид бүхэн өнөөдрийнхээ хичээлээрээ төсөөлөн бодож бичээ гэсэн сэдвтэй хичээл үзнэ. За сурагчид дэвтэртээ хичээлийнхаа сэдвийг цэвэр намба бичээрэй. Өнөөдрийн хичээлээ бид бүхэн гурван алхмын дагуу явуулах болно. За эхний алхам бол ихийг сонсож, за мөн уншиж утгыг ойлгоно. Хоёрдугаар алхам асуутын дагуу эргцүүлэн бодож ярилцна. Гуравдугаар алхам төсөөлөн бодож их зохион бичих аргад суралцсан. За эдгээр гурван алхмын дагуу өнөөдрийнхээ хичээлдээ оролцох нэ. Багш нь та бүхэндээ дилбэт цэцэг гэсэн ихийг уншиж өгье. Сурагчид маань анхааралтай сайн сонсоорой. Мөн ихэд гарч байгаа хүүгийн хийсэн үүлийг анхаарч сонсоорой. Дилбэт цэцэг. Нэг шийдтэн хүүд 5 дэлбээтэй хүсэл биелүүлэгч цэцэг өгчээ. Цэцэгнээс дэлбээг таслах бүрд чиний нэг хүсэл биелнэ гэж хэлж. Гэхдээ чи сайн үйлийг хийгээрэй гэв. Хүү их баярлаж юу хүсхээ боцсончгүй. Хамгийн сайхан чихэр, бялуу гээд амттан бүрийг хүсчээ. Хүсэл нь дорол биелэлээ. Дараа нь хүү дэлхийн хамгийн зугаатай тоглоомыг хүсэхэд хүсэл нь бас л биелжээ. Хүүч улам баярлан илтвэйг хүссээр ганцхан дэлбээ үлдээд юу гуйснаа бодож түүний гуйсан зүйл тийм ч хэрэгтэй биш байсныг ухаарчээ. Хамгийн сүүлд юу гуйхаа бодож гин. Энэ бүх үед ганцаараа байснаа бодож хамт тоглох найз хайтал түүний ойролцоо нэгэн охин уйтгарлан сууж байхыг хараад хамт тоглоё гэсэнд тэр охин миний хүл муу би гүйж тоглож чаддаггүй гэж гонгилэн хэлсэнд хүү охиныг өрөвдөж хамгийн сүүлийн дэлбээгээ тэр охины хөлийг итгэж өгөөч гэж хүсэж тасалжээ. Хүү олон дэлбээг сайн үйлд зориулаагүй дээ харамссан ч сүүлийн дэлбээгээрээ охинд аз жаргал бэлгэлсэн дээ их л баярлжээ. За багш сурагчдаа ихийг уншиж өглөө. Та бүхэн Монгол хэлийнхээ сургуучийн 105 дугаар хуудсыг нэгээд дилбэт цэцэг гэсэн ихийг дахин нэг удаа давтан уншаарай. За сурагчид маань ихэнх уншаад утгыг нь сайтар ойлгосон байхаа гэж багш нь бодож байна. Одоо бүгдээрээ дилбэт цэцэг гэсэн энхүү ихийн агуулгыг асуултын дагуу ярилцъя. Асуултаа анхааралтай сонсоод багшийнхаа асуултанд гэр бүлийн гишүүдтэйгээ харилцан ярилцаад хариулаарай. Хүүд хин юу өгсөн бэ? Эргцүүлж бодоорой. Мөн гэр бүлийн гишүүдтэйгээ харилцан ярилцаад багшийнхаа асуусан асуултанд хариулаарай. Хүүд шийдтэн хүсэл биелүүлдэг 5 дэлбээтэй цэцэг өгсөн.
За. Шидтэн түүнд юу гэж захисан бэ? Өө зүйтэй. Цэцгээ сайн үйлд зориулаарай гэж захисан шүү дээ. За тэгвэл хүү цэцгийнхээ дэлбээ бүрийг сайн үйлд зориулж чадсан билүү? Ирэх зүлэн бодоорой. Хүү юунд харамссан бэ? Та нар юу гэж бодож байна? Асуулт хариултаа дэвтэртээ хичээнгүү бичээрэй. Өөхүү бол дэлбээ бүрийг сайн үйлд зориулж чатаагүй дээ харамссан. Хүү энхүү таван дэлбээт цэцгээ. За эхний дөрөн дэлбээг нь бол өөрийнхөө хамгийн идэх дуртай амттан мөн дэлхийн хамгийн зугаатай тоглоом зэрэгт зориулсан шүү дээ. Харин хамгийн сүүлийн дэлбээг уйтгарлан сууж байгаа тэрхүү охинд зориулж чадсан. За тэгвэл элэгцэн харагдаж байгаа багшийнхаа асуултыг анхааралтай ажиглаж хараад асуултанд хариулаарай. Аль хувилбар нь зөв юм бол? Хүү юунд хамгийн их баярлсан бэ? За А хувилбар. Чихэр, бялуу, амттан эцэндээ баярлсан. Б хувилбар. Зугаатай тоглоомтой болсон учраас баярлсан. В хувилбар. Охинд тусалж аз жаргал бэлгэлсэндээ баярлсан. За эдгээр гурван хувилбарын аль нь зөв юм бол? Зөв гэж бодсон хувилбараа дугуйлаарай. За мөн энхүү асуултаа дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. За сурагчид маань Б хувилбарыг сонгосон байх гэж багш нь бодож байна. Мэдээж хүү бол тэрхүү охинд тусалж чадсандаа маш их баярлсан. За тэгвэл энхүү дэлбээт цэцэг гэсэн ихтэр нэгэн шидтэн хүүд хүсэл биелүүлдэг цэцэг өгсөн юм. Сонирхолтой үйл явдалтай ихийг бид бүхэн уншиж сонсож ойлголоо. Хэрвээ чи хүүгийн оронд байсан бол шидтнээс юу хүсэх байсан бэ? За хүүхэд бүхэн дор бүрнээ за би ийм зүйл хүснэ. За тэгвэл хүсэл биелүүлдэг шидтэнтэй таарлах юм бол юу гоох талаараа ингүн хүслэн хоёр хоорондоо ийхүү ярилцсан байна. Харилцан яриаг бүгдээрээ хамтдаа дэлгэцнээс гарч хамтдаа уншийе. Тэд юу гэж ярилцсан бол? За ингүн. Найзаа чи ирээдүйн тухай мөрөөддөг үү? Хүслэн мөрөөддөг. Би бүр ирээдүйнхээ тухай төсөөлөн боддог. Ингүн. Хоёулаа ирээдүйнхээ тухай ярих уу? Хүслэн тгий. Сайхан санаа байна. Ингүн, чи ирээдүйд юу хийж бүтээхийг хүсдэг вэ? Хүслэн, харин ээ. Би дэлхийгээр аялж, олон янзын гүүр судалж, гүүр барихыг хүсдэг. Харин чи юу хүсдэг вэ? Ингүн, би далайн амтан судлаач болохыг хүсдэг. Гэж тэд хоорондоо ярилцжээ. Тэгвэл та бүхэн ирээдүйд ямар мэрэгчлээ, ямар хүн болохыг хүсдэг вэ? Энэ талаар гэрүүлийн гишүүдтэйгээ ярилцаарай. Бид бүхэн өнөөдрийнхээ хичээлээрээ өөрсдийнхөө төсөөлөн боддог тэр зүйлийг бичиж сурах арга аргачлалд суралцсан. За багш нь та бүхэндээ бичих санаагаа олж төлөвлөхдөө ямар алхмаар төлөвлөх вэ гэдгийг дэлгэцэнд харуулж байна. Бичих санаагаар төлөвлөхдөө эхлээд юуны тухай төсөөлөн бодож бичихвэ гэдгээ маш сайн эргцүүлж бодох нэ. За тэгвэл эзэмших мэрэгжлийнхээ талаар төсөөлж бодож болох нь мөн найзынхаа тухай бодож болох нь мөн төрсөн нутаг их орон маань ирээдүйд ямар байхыг төсөөлж бодож бичиж болох нэ. Бичихдээ юу илэрхийлэхийг хүсэж байгаагаа бодоод мөн орчныг нь төсөөлөн бодож бичнэ. За тэгвэл бид их цохиож бичгтээ, үлгэр цохиож бичгтээ заавал
төлөвлөх нь чухал гэдгийг өмнөх хичээлүүд дээрээ үзэж байсан. За төлөвлөхдөө ямар алхмын дагуу төлөвлөх вэ? Ирээдүгээ төсөөлөн бичих учраа аль цаг хугацааг сонгох вэ гэдгээ төлөвлөнө. Мөн ямар бааtruуд байх вэ? Хин хин хоорондоо юу ярилцах вэ? Бааtruудын нүүр царай, хувцас, эд хэрэглэл нь ямар байх вэ? Зэргийг төсөөлөн бодож төлөвлөх нэ. Бичгтээ ямар үгийг сонгол чиний зохиож бичиж байгаа их маань зөв оновчтой утга санаагаа илэрхийлж чадах вэ гэдгийг хэрэгцүүлж бодорой. За багш нь та бүхэндээ их зохиохдоо дараах тулгуур үгсийг ашиглаж болох юма гэсэн санааг өгч байна. Ирээдүгээ төлөвлөж төсөөлж байгаа учраас магадгүй тийм болно, тэгхийн тулд гайхалтай тийм болсон байна. Заавал биелүүлэх болно. Илтгэж, юмсан, хүсэж байна, хүсэл болон чаддаг болон хичээнгүйлэн болох байх гэсэн эдгээр үгсийг ашиглаж бичиж болох юм аа. За тэгвэл их зохиож бичихдээ хэрхэн бичих вэ гэсэн аргачлалыг багш нь бас дэлгэцэнд харуулж байна. Их бол цогцлбруудаас бүтсэн байдаг. За нэгдүгээр цогцлбарт буюу эхлэл хэсэгтээ ирээдүйд хэдийн үед ямар орчинд аль газар нутагт эсвэл хэн хизээ ямар болсон байхыг танилцуулж өчээрэй. Хоёрдугаар цогцлбар буюу гол хэсэгт нь мөрөөдлөө биелүүлэхийн тулд үйл явдал хэрхэн өрнөхийг бичээрэй. Үүндээ бааtruуд болон орчны тухай төсөөллөө холбон цохион дүрслээрэй. Гуравдугаар цогцлбар буюу төгсгөл хэсэгт өөрийнхөө мөрөөдөлд итгэж байгаагаа илэрхийлээрэй. Гэхдээ ихээ өөрийнхөө хүслээр бас та бүхэн төгсгөж бичиж болно. За энэхүү бүтцийн дагуу ихээ зохиож бичихэд анхаарах нэ. За яг энэхүү их зохиох бүтцийн дагуу нэгэн сурагч өөрийнхөө ирээдүйн тухай их зохиож бичиж бид бүхэнд ирүүлсэн байна. Одоо бүгдээрээ хамтдаа уншицгаая. Шилдэг судлаач болно. Би ирээдүйд хичээл хийхэд хэрэгтэй, сонирхолтой, туршилтын багаж, тоног төхөөрөмжтэй, цахим ангитай болохыг хүсэж байна. Магадгүй тэр үед хүүхэд бүр хүссэн цагтаа ангидаа туршилт хийж, олон олон судалгаа, шин нээлт хийж, ирээдүйд Монгол хүүхдүүд дэлхийд тэргүүлж эхлэх болно гэж өрөөдөж итгэж байна. Жишээлбэл ургамлын бүтцийг судлахад хэрэгтэй бүхий л багаж хэрэгсэл, ном, сэтгүүл гээд бүгд бэлэн байдаг бол хичнээн сайхан бэ. Тэгхийн тулд одооноос үргэлж хичээнгүйлэн суралцаж, гайхалтай сайн судлаач болох мөрөөдлөө заавал биелүүлэх бол. Энэ мөрөөдөл миний биелж ирээдүйд Монгол эрдэмтэд дэлхийд гайхагдах болно гэдэгт итгэж байна. Сурагч Ингүн. За та бүхэн энэхүү сурагчийн бичсэн ирээдүгээ төсөөлж бичсэн ихийг сонсоод өөрсдийнхөө бас ирээдүйн тухай төсөөлж бичих ихээ хэрэгцүүлэн бодож төсөөлсөн байхаа гэж багш нь бодъё. Багш та бүхэндээ төсөөллийнхээ тухай их зохиож бичихдээ ямар алхмын дагуу, ямар аргачлалын дагуу, мөн ямар бүтцийн дагуу бичихийг танилцууллаа. Сурагчт маань анхаарч ойлгож мэдэж авсан байх гэж багш нь бодож байна. Тэгэхээр их зохиож бичихдээ дараах 5 алхмын дагуу төлөвлөөрэй та бүхэн. За нэгдүгээр бичих зүйлээ төлөвлөнө. Хоёрдугаарт бичих сэдвийнхээ санааг цуглуулна. Гуравдугаарт их нооргоо бичнэ. Энэ хамгийн чухал шүү дээ. Дараа нь бичиж эхэлнэ. Хамгийн төгсгөлд нь бичснээ уншиж, гэр бүлийнхэндээ танилцуулж, түүнийгээ дахин засан сайжруулж бичнэ. Ингээд чиний зохиосон их бэлэн болох нэ. Та бүхэн өнөөдөр багшийнхаа танилцуулсан энэхүү аргачлал бүтцийн дагуу төлөвлөөд бие даан хөгжих цагаараа
юуны тухай төсөөлөн бодож бичих вэ гэсэн төлөвлөгөөгөө гарган эзэмшсэн мэрэгжлийнхээ тухай, найзынхаа тухай, мөн төрсөн нутаг эх орныхаа тухай. За мөн чи өөрөө юуг төсөөлөн бодож бичмээр вэ? А түүнийгээ сонгоод төсөөлөн бодож их зохион бичээрэй. За дараагийн хичээлээр багш нь энэхүү хичээлээ баттган үзэх болно. Тэгээд мөн өөрийнхөө бичсэн эхийг хэрхэн найруулахын хувьд зөв бичих дүрмийн хувьд алдаагүй хэрхэн зөв бичих арга гаргачлалыг дараагийн хичээлээр баттгаж сурагчдаа танилцуулах болно. Ингээд өнөөдрийнхөө хичээлийг идэвхтэй анхаарч үзэж суралцсан сурагчдаа маш их баярлалаа. Дараагийн цовруулах хичээлэрээ иргэн уулзъя. Баяртай хүүхдүүдээ.